хөдлөмөр нийгмийн хамгаалалтын Монголын уугийн том улс төрийн хүчний эмгтээчүүдийн нэгтгэсэн нийгмийн ардчлал Монголын эмгтээчүүдийн холбоо үндэсний хэмжээнд үйл ажиллагаа явуулж байна. Энэхүү холбоог Монгол Ардын намын удирдах зөвлөлийн гишүүн эрүүл мэнд байгаль орчин аялал жуулчлалын сайд Асан Сарангэрэл удирдах байна. Тус төрийн бус байгууллага өнгөрсөн хугацаанд нийгмийн хариуцлагын хүрээнд олон ажлуудыг хийж хэрэгжүүлсний дээр манлайлагч эмгтээчүүдийг бүх шатны сонгуульд бэлтгэх чадваржуулах талаар уян шаттай арга хэмжээ авч ажилласан. Үүний үр дүнд 2020 оны сонгуулиар эрх баригч Монгол Ардын намаас улсын хуралд 11 эмгтээч гүшүүн сонгогдож, түүхэндээ анхудаа Монгол улсын засгийн газарт 4 салбарын эмгтээчүүд удирдаж эхэллээ. Үндэсний хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг нийгмийн ардчлал Монголын эмгтээчүүдийн холбооны ерөнхийлөгч Сарангэрэл өнөөдөр удирдах зөвлөлийн гүшүүдийн уулзалтаа цахимаар хийж, шинэ засгийн газарт ажиллаж байгаа 4 эмгтээ сайдтаа хүндэтгэл үзүүлж, тэднийг эмгтээчүүдийнхээ дуу хоолой болж, нийгмийг илүү сайхан, эрүүл, аюулгүй эмгтээчүүд хөөхд гэр бүл дээлтэй байлгах их үлсийн манлайлал болж ажиллахыг хүслээ. Монгол Ардын намын одоо байгуулсан 2020 оны сонгуулийн үр дүнд байгуулагдсан 2 дахь засгийн газар маань гендерийн мэдрэмжтэй түүхэнд анхудаа засгийн газрыг үлдэхэд 4 эмгтээ сайд оруулсан. Ийм том амжилт бол одоо манай эмгтээчүүдийн одоо байгуулгын бас нэг энэ өнгөрч байгаа хугацаанд болсон том амжилтын нэг гэж ингэж үзэж байгаа. Хөдөлмөр нийгмийн хамгааллын ерөнхий сайд Аюу Эрдэнэ танхим өмнөх засгийн газруудаас онцлогтой түүхэндээ анхудаа гендерийн мэдрэмжтэй нийгмийн хүлээлтийг харгалзаж, эмэгтэйчүүдийн төлөөллийг нэмэгдүүлж, анхудаа 4 эмэгтэй сайд салбар толгойлох болсон нь тус холбооны ерөнхийлөгчийн ажлын үр дүн юм а. Түүнчлэн нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбооны өнгөрсөн хугацаанд эмэгтэйчүүд хүүхэд гэр бүл чиглэсэн олон ажлуудыг хийж хэрэгжүүлж ирсэн. Үүнээс хүүхдийн хүчирхийллийн эсрэг хэрэгжүүлсэн ажил үр дүнгээ өгчээ. Бидний хамгийн гол одоо ажил юу байсан бэ гэвэл энэ хүүхэд хамгааллын асуудлаар орон нутг болон за энэ бусад байгууллагуудад шаарлалтаа өөрөөр хэлэх юм бол хүүхэд хамгаалт шаарлалтаа төсвийг суулгаж өгч чиглэлд ажилласан. За үүнийг бол бид хийж чадсан гэдгийг бас та бүхэндээ хэлэхэд бол их таатай байна. Энийг 21 аймаг нийслэлийн одоо удирдлагуудад энэ хүүхэд хамгаалт шаарлалтаа санхүүжүүлдэг суулгах ийм чиглэлийг өгсөн. За энэ бол ажил бол бас бэлээ олсон. Мөн нийгмийн ардчлал Монголын эмгтээчүүдийн холбоо цар тахлын хүнд нөхцөл байдалд дэлхийн улс орнууд ажиллаж байгаа энэ цаг үед COVID-19 өвчлөөс гэр бүл хайртай хүмүүсээ сэргийлэх зөвлөмжийг өгч эмгтээчүүдийн оролцоог хангах хайныг мөн зохион байгуулан ажиллаж байгаа юм а. Цаг хөтөлбөрийн дотоод мэдээ хүргэлээ. Хэсэг гоор мэдээ.